цааш нөрөвжүүлье. Ажиллуулар төвлөрөн байрласан 19-р хороололт салбарын сайд нь ажилласан байна. Үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэрүүдтэй танилцаж, тус салбарыг урах шалгахад шаардлагатай байгаа хууль эрх зүйн орчин, ямар зохицуулалт хэрэгтэй байгаа зэргийг бизнес эрхлэгчтэй ярилцаж тодруулсан байна. Салбарын сайд Эрдэнэт Эрдэнэ Хотын асфальтны үйлдвэрүүдтэй танилцсан дотоодын том бүтээн байгуулалтын нэг болсон энэ үйлдвэр ажлын байр нэмэгдүүлэхээс эхлээд замчдад 4 үйлдвэрийн турш асфальт нийлүүлэх боломжтой. 30 км замаа дагаад одоо энэ зөөл тавиад яг саяхан хэлдэг шиг энэ асфальт үйлдвэрлэлээ тавиад байна. Тэгхийн бол хөдөөж гсэн үйл зүнгөө замаа тавина гэсэн үг шүү дээ. А хөдөөд нэг давуу тал юу гэвэл энэ инженерийн шугам сүлжээ байхгүй учраас шууд үйл зүнгөө зун уу сайхан урс хуулиа бичээд хамгийн гол юм бол өнөөдөр суур байгаа. Тэр манай Япон мэрэгчлүү гэж чинь бол суурээ сайн бэлдэж яг технологийн дагуу хийхгүй бол хичнээн сайхан асфальт тавьж хэрэггүй гэсэн. Тийм учраас хасах 50-аас нэмэгд 50 градусын хооронд өнөөдөр хилэлцэхэд ямар ч деформас үүсдэггүй тийм суурийг одоо өнөөдөр зөв хийж өгсөн. Өнөөдөр энэ жил нийслэгээс хаха ажиллаад үз. Энэ жил нийслэг нэлээд олон зам байгаа. Аа. Нийслэгийн баруун зүүн чигтний надах Улаанбаатарыг холуулсан зам тавигдана. За засгийн газрын төлөвлөж байгаагаар бол Хөшгөн хөндийн 25.9 км зам хэлтэн. Тэгэхээр энэ дээр бол танай компани нэлээд сайн төвтэй ажиллах хэрэгтэй. Тэгээд чалсан гэдэг тэндээр л харагдав хөө. За танд амжилт хүсье. Үүний дараа Монгол Техникийн үйлдвэрүүдтэй танилцсан, хуучирсан тоног төхөөрөмжтэй байгаач чамгүй сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгааг салбарын сайд магтлаа. Харин дараагийн үйлдвэр Монгол Шибасаки үйлдвэрсэн. Энэ бол монголчууд Японы зах зээл бүтээгдэхүүн экспортлж байгаа жишээ. Тэгэхээр автомашины эд анги зарим эд хэрэгслийн үйлдвэрүүдийг энэ Монгол Шибасаки үйлдвэр нь олж ирэхэд 700 орчим сая төгрөгийн орлоготой ажилладаг. Дотооддоод үндэсний өмнөхийн байдлаар 30 орчим ажлын байрыг бий болгоод ажиллаж байгаа. Монгол залуучууд Японы менежментэд үйл ажиллагаа явуулаад үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээ экспортын Японоос руу гаргадаг юм компани бол. За харин тус компани бүсад мэдээлэл хийгээд энэ салбар хөгжиж шаардлагатай юм хэлж байгаа байр суурийг нь одоо хөгжүүлье. Хурд л байгаа шүү дээ. Одоо яг энэ хурд болгохтдаг. За үнийн хувьд бол боломжтой байдаг. Чанарын хувьд бид нар чанартай хийж чаддаг. А хүний нөөцийн асуудал одоохондоо бол бүрэлдэж л байгаа болохос хүний нөөц дутмаг байдаг. Дээр нь хууль эрх зүйн орчин бас тэмч юутай биш гэсэн. Одоо энээс хойш таатай болох байх гэж найдаж байгаа. Өнөөдөр хувь тажилт төрийн сайд үйлдвэрлэл эрхлэгчдтэй уулзаж саналыг сонслоо. Ингээд цаашаа тэдний саналыг үйл ажиллагаанд оруулах нь гэж байна. Барилга тоглолтын яамнаас явуулдаг барилгын чанар стандарт аюулгүй байдлын шалгалтанд шударга өрсөлдөөн хэрэгжилтийн төлөө газрын төлөөлөлд орж байхаар болсон байна. За өнөөдөр эдгээр газрууд хамтран ажиллах санамж хүчиг байгуулж үйл ажиллагааныхаа чиглэлийг тодорхойлсон юм. Барилгын тусгай зөвшөөрөл олгох хүлээ авах улсын комисс шударга өрсөлдөөн хэрэгжилтийн төлөө газраас төлөөлөл оролцуулж хариллоо. Ингэснээр барилгын үйл ажиллагаа эхний шатнаас эхлээд хэрэглэгчдийн эрх ашиг зөрчихгүй байх боломж үрдэж байна гэдгийг алтныхан онцоллоо. За барилга хот байгуулалтын одоо сайдын санаачлагаар бид хамтарсан санамж хүчиг байгууллаа. Энэ санамж хүчигийн хүрээнд бид энэ барилга хот байгуулалтын сайдын зөвлөлд төлөөлөл оруулахар боллоо. Барилгын тусгай зөвшөөрөл олгох комиссийн бүрэлдэхүүн төлөөлөл оруулах боллоо. Барилгыг баригдсан барилгыг хүлээж авах энэ үйл ажиллагаанд төлөөлөл оролцуулахар боллоо. Энэ ямар мөн хамтарсан бас хяналт шалгалтыг бас барилга хот байгуулалтын яамнаас төлөөлөл оролцуулахар боллоо. Барилгын компаниуд хууль тогтоомж, дүрм норм стандарт мөрддөггүй учраас гадны төгчөлд авто зогсоол ногоон байгууламжийг хийдэггүй. Мөн метр квадратыг тутаах асуудал ихээр гардаг. Тиймээс энэ асуудлыг цаашид автахгүй байх үднээс энэхүү санамж бичиг чухал ач холбогдолтой гэдгийг талууд тодтогч байгаа юм а. Харин цаашид барилгын метр квадрат талбай хэмжээтэй холбоотой зөрчил гомдол арилгахуу гэдэгт барилгын байгуулалтын сайд ийхүү хариулж байна. Эрс багсна л гэж, эрс багсахын төлөөч ажил нь эрс багсанч гэж бодож байгаа. А түүнээс бол одоо бүр байхгүй бол энэ зах зээл байгаа тохиолдолд бүх юм төгс төгөлдөр бас байхгүй шүү дээ. Тэгэл дутагдал гаргадаг нөхдүүд байж л байх болно. Тэрийнтэй газар одоо шат болгондоо засчих хэрэгтэй. А ингэж засчих юм бол альва байгууллагууд бол хариуцлагаас нөгөө мултрдгүй юм шүү гэдгийг ойлгож байгаа цагт а тэрийг бид ойлгуулсан цагт бол эхнээсээ л юмаа ихтэй чанартай ном ёсоор нь хийхийг бодсон шүү. Ийм тогтолцоог л би болгох гэж зүтгэж байгаа юм. Түүнээс энийг огт нэгч одоо байхгүй болно гэвэл худлаа л даа. Барилга хот байгуулалтын яамнаас байрны талбайн метр квадратын хэмжих нэгсэн стандартыг гаргасан. Гэвч өнөөдрийн байдлаар орон сууцны метр квадрат талбай хэмжээний зөрчил гаргасан 70 орчим компанитай холбоотой 900 орчим иргэний гомдол шударга өрсөлдөөн хэрэгжилтийн төлөө газарт иржээ. Өөрөөр хэлбэл метр квадрат хэмжээ буруу тооцсноос иргэдэд нийт 3.7 тэрбум төгрөгийн хохирол гарсан байна. Үүнээс дүнгийн 1 тэрбум 500 мянган төгрөгийн хохирлыг л барилгын компаниуд багтуулсан байна.
Орос улсын үнийн индекс сүүлийн 6 сар 5.8% буурлттай байна. Харин сүүлийн 1 сарын хугацаанд орос улсын үн дунджаар 1% буураад байгаа юм байна. Өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн 1 жилийн дотор орос улсын үнийн индекс 2.2% буурсан үзүүлэлтэй байгаа гэсэн үг. За мөн цаашид ч орос улсын үн буурах магадлалтай барилга хот байгуулалтын сайд цогтгодор ингэж тайлбарлалаа. Тэнцэг өөрөө хямарж байна гэдэг чинь альва юмыг ямар ч үнээр авах чадах ер нь л буурж байна гэсэн үг. Тэгэхээр энэ нийлүүлэгчд буюу барилгын компаниуд өөрсдөө зах зээлийнхаа нөхцөл байдлыг бас тооцож үзэн штэ. Энийгээ дагаад бол зах зээл дээр үн одоо буураад явж байгаа гэж би ойлгож байгаа. Гэхдээ энэ дээр бол төрийн бол оролцоо байхгүй штэ. Яг энэ дээр бол. Энэ бол эрэлт хэрэгцээгээр л шийдэгдэнэ. Эдийн засгийн хямарч барилгын борлуулалт эрэлт багассан энэ үед салбар ямаас барилгын компаниудаа дэмжиж бизнесийн өртнөө сайжруулахад нь туслахаа салбарын сайд ярьсан байгаа. Товчхондоо барилгын тусгай зөвшөөрөл авахаас эхлээд барилга баригдаж дуусах хүртэлх шалгадаг шалгалтуудыг цөөлгөө барилга бод байгуулалтын ямаас мэдэгдлээ. Мөн гадны хөрөнгө оруулалтыг энэ салбарт оруулж ирж үйл хөдлөх хөрөнгийн салбарын бизнесийг бий болгож дэмжигээр болсон байна. Энэ нь нэргээд барилга байгууламжийн эрэлт нэмэгдэж борлуулалт сайжирч үн тогтворчуд эргээр нөлөөлнө гэж салбарын ямаас нь тооцоолсон байна. Сүгнөхөн дүүргийн 62 дугаар сургуулийн багш нар өнөөдөр 50 суулт хийсэн байна. Тэдний тэмцлийн шалтгаан захирлын сонгон шалгаруулалтанд тэнцээг өгөхөнийг захирлаар нь томилох гэж байгаатай холбоотой гэж байна. Багш нарын 50 суулт эсэргүүцэл 2010-аас 2013 оны хооронд удирдлагын дор нь ажиллаж байсан захирал Саран Туяг дахин томилох гэж байгаатай холбогдно. Өмнө нь 3 жил орчмын хугацаанд хамтран ажиллахдаа захирлаасан Саран Туяг удирдах ажилтны ёс зүйгүй хамт олныг хагалган моторгосон үйлдэлийг удаа дараа хийсэн. Үндсэлгүйгээр багш ажилчдаа хариуцлага тооцдог байсан гэж дүгнж байгаа юм. Тиймээс ч багш нар 62 дугаар сургуулийн захирлаар ахин томилогдсон ирвэл ажил хаял зарлана гэж мэдэгдэж байна. Гэтэл бидний хийж байгаа ажил бол тэрнийхээ эсэргээр байж байгаа. Нэг хүний төлөө тэр хүний хийснийг л одоо гүйцэлдүүлэх гэж хийгээд байгаа болохоос яг хүүхдтэй таалагдчих инүү хамт олонтой таалагдчих инүү гэдэг ийм уур амьсгал байдаггүй байхгүй юу. Тэгээ явн явсаар эн чингээ хурцмал болоод хамт олон мод бие биентэйгээ итгэх итгэл нь байхгүй болоо тийм ээ. Энэ ёс зүйн ингээ алдагдаад байгаа байхгүй юу. Үндсэндээ 14 оны 3 сард ажиллаа өгсөн энэ хүн. Гэтэл өнөөдөр 15 оны 3 сар болох чинь тийм ээ. Жил гарan болох чинь. Жил гарan хугацаанд багш нарыг ерөөсөл иймэрхүү байдалтай ажил хийлгэлээ шүү дээ. Би ажилдаа очих гэж байна. Гурван шатны шүүхийн шийдвэр гарсан. Та нартай очиод тооцоо бодох болно. Айтайхан байгаараа гэдэг үгийг хилээд байгаа үнтэй бид яаж хамтарч ажиллах вэ? 62 дугаар сургуулийн захирлаасан Саран Туяа 2010-аас 2013 оны хооронд тус сургуулийг өдөрдөж байсан. 2014 оны 3 дугаар сард захирлын сонгон шалгаруулалтанд орж эхний байрыг эзлэх хэмжээний оноо авч чадаагүй байна. Ингээд 62 дугаар сургуулийн захирлаар сонгон шалгаруулалтанд 1-р байр эзэлсэн Батчаргал ирж, харин захирлаасан Саран Туяа шүүхэд хандаж 3 шатны шүүхээр түүнийг ажлаас халагдсныг нь үнсэлгүй гэж тогтоосон байна. Тиймээс хуучин захирал Саран Туяа 62-т иргэн томилогдох гэж байгаа юм аа. Төр хороо гэж тэмцлийн төр хороо гэж байгуулсан тэрний нэг гишүүн амьдралдаа анхудаа энэ хүнээс болж цагдаад өөрийнхөө одоо эцгийн нэрийг өөрийнхөө нэртэд бүртгүүлж үтсэн баггүй юу. Тэгээ энд бол их туйлын харамсаж байгаа. Их эвгүй сэтгэл төрж байгаа. Тэгээ энэ болгонд ч гэсэн манай агшинэр хийгдүүцэж байгаа. Одоо хамт олонний нэлээ олон хэсгийг цагдаад өгчихсэн байгаа. Гэтэл энэ хүмүүс энэ олон хүнийг одоо цагдаа шүүх юм байна л өгчихөөд тэг яаж бид нэртэй шамтж ажиллах гээд байгаа юм. Сургуулийн хаалга тэг яаж халах гээд байгаа гэдэгт бид амирх эмзэглэж байна. Харин 62 дугаар сургуулийн захирлаасан Саран Туяа хууль бусаар халагдсан гэдгээ хэвлэл мэдээллийнхэнд мэдээлж байгаа. Сонгон шалгаруулалтыг булантай зохион байгуулж санаатайгаар ажиллаа өхөд хүргэсэн гэж тэрээр үзэж байгаа юм аа. Улс аймаг байгуулалт цэсний түүхт 90 жилийн энэ он тохиож байгаа. Ойгоо өгтөж миний гэрээс манай аймгийн хөгжил эхэлнэ уриатай хоёр томоохон бүтээн байгуулалтыг хийхээр төлөвлөсөн байна. Мөн айн баярын үеэр Монгол бүхийн баяр болон баруун бүсийн их хурд хурдан морины уралдааныг зохион байгуулахаар болсон байна. 2013 болон 2014 онуудад Улс аймаг улсын болоод орон нутгийн төсөв хөрөнгө, хувийн хөвчлийн хөрөнгөөр хэд хэдэн ажлуудыг хийжээ. Тухайлбал 50 устай хамтран жацаргын хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байна. Инснээр 50 устай хамтран брэнд бүтээгдэхүүнээ зүүн Азад гарах боломж нэгдчихэ. Мөн 50 улсын дэмжлэгтэйгээр 700 гаруй мянган доллароор жацаргын үйлдвэрийг оруулж ирсэн. Үйлдвэр тун удахгүй ашиглалтанд орох юм байна. За онцлог ажлууд бол 195 км хатуу уучлалт автозамыг ашиглан байгаа бол сүүлийн жилүүдэд Монгол тавьсан замууд бас
хамгийн одоо сайн чанартай зам болсон гэж үзэж байгаа. Дээр нь битүү зах онцлогын төвүүдийг битүү захыг 3 тэрбум, онцлогын төвийг 2.6 тэрбумаар барьж ашиглалтанд оруулсан. А гудамж төслийг Улсын аймагт амжилттай хэрэгжүүлчихэ. Харин 2015 онд завхны сонгины чиглэлд 135 км автозам, 60 мегабайтын захилгаан станц зэргийг концессийн гэрээгээр хийхээр засгийн газрын шийдвэрийг хүлээж байна. Мөн энэ онд гудамж төслийг хэрэгжүүлж дуусгахаар тоцолжээ. Тэр Улсын аймагт сүүлийн 2 жил хувийн гэрчлүүдийн барьж бүтээж босгосон хувийн гэрчлэл оруулж ирсэн үйлдвэрүүд бол үнэхээр зөнгөрлөх байрыг эзэлж байна. Орос улс хөтөлбөр бол Монгол улсад хамгийн амжилттай хэрэгцсэн аймаг бол Улсын аймаг. 2 жил хугацаанд бид 646 айл орос улсыг барьж ашиглалтанд оруулж байна. Энэ дээр нэг илүү юм байхгүй. Төр бол дид утсаа шийдчихэж байгаа. Хувийн гэрчлэлд орос улс барих газрыг үнэгүй болгочих. Ингээд хувийн гэрчлэлд саад болохгүй тэднийг дэмжиж өгчих юм бол төрийн шийдэж чадахгүй олон олон асуудлыг бол хувийн гэрчлэл амжилттай шийдэж үзэх жишээ бол орос улс хөтөлбөр. Удахгүй Улсын аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар аймагта барих үйлдвэр үйлчлэгийн жигсаалтуудыг батална. Ингэснээр энэ төрлийн бизнесийг сонирхолтой хувийн хэвшлүүдэд дэд бүтцийн асуудлыг шийдэж, тэдэнд газар үнгүй олгох асуудлыг дэвшүүлж байна. Дэлхийд даяар 15,000 гаруй салбартай сүлжээ, ресторан, пицца хаат олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан урамшуулт худалдаа зарлаж байгаа юм байна. Пицца хатаас 3-р сарын 6-аас 8 болон 18-аас 20-ны өдрүүдэд хайрлах нь хуваалцгаас нэртэй вакциг авсан тохиолдолд Францын гоо сайхны L'Occitane брендийг бэлэг болгон дагалтуулах юм а. Мөн 5 болон түүнээс дээш пицца хүргэлтээр захиаснаар тус брендийн бэлгийг авах боломжтой. За энэ хүү багцд маань амттай чанартай хамгийн сайхан пицца болон за сайны пич амттан за мөн L'Occitane гэдэг Францын брендийн бүтээгдэхүүнээс 15,000 төгрөгийн эрхийн бичиг бүхий бүтээгдэхүүнийг та бүхэндээ санал болгож байна. Пицца хатын 3 салбар нь стандартын дагуу хүргэлтийн бүстэй, энэ бүсээс гадна амьдрдаг бол урьдчилсан захиалга өгөх боломжтой юм а. Пицца хат Чингисийн талбай баруун талд 3-р хороололт Олимп хотод тус тус барилж байна. Энэ хурлаа үлдээгээл энүүгээр Батуулын элчинд ус төчнүүдийг оролцуулахгүй тэр хурлаараа л өөрийнхөө бодлыг л оруулах гэсэн тийм ойлголт төрүүлэх шинжтэй болоод байна шүү дээ. Онц их хурлыг оролдуулахын шаардлагатай байгаа учир шалтгаан маань бол одоо нам тэр хоёрыг салгахыг шийдэх одоо тэр асуудлыгаа суган орчээ. Эх орныгоо хөгжлийг ганц хоног болч гэсэн саатуулахгүй байхын тулд гадаад дотоод улс төрийн нөхцөл байдал аваад ирсэн ч гэсэн бид нар бол хоорондоо маргац зөөх цаг биш, ерөөс өөрчлөлтийг шуурх халах цаг. Энэ бол Монголын ард түмний хувь заяатай бол баталтай. Нам нь юу шийдэх гэж байгаа ард түмний. Энэ бидний юу гэж нөхдөл тэр үндсэн хууль чинь үйлчлэхгүй байна. Шинэ үндсэн хуулийг батлах, шинэ ардын төвөрлийг бол бий болгох энэ л асуулыг тань. Өнөөдөр хувьсгал явж байна. Ардчилсан хувьсгал явж байна. Нийт ард түмний санал хураалт явуулж болно шүү дээ. Бид нэр тэр нь ховорхон тохиолдсон юм боломж юм болов гэж. Ардчлалын шин төлөвт орох энэ анхны халах мэд гэж. Ядаж бас намаа шинжлэх ёстой. Зүгээр яхаа яахгүй юм. Бүдгөрөөл жолрахгүй юм уу? Ядаа юу дууссан хаацсан гэж бодож байгаа шүү дээ.